Одоо нэг контейнер одоо боловсруулсан доллар гэж одоо баран хэдэн тэрбумын төгрөний үнэтэй тий. Тэгээ тэр үед ингээл жоох хөөх тэрнэ. Тэгэл тэрийг яг орчуулаа явж чадсан. Тэгэл ерөнхийдөө дийлийг хийж байгаа тий. Тэгэхээр тэр үед ингээл алдах онох уу, бараг л ойлах тэр бараг хамаг тэр мэдрэмжүүдээ бүр ингээд аваад үтцсэн. Тэгэл нөгөө хятад том том захирлуудтай чинь ингээл яриад бас тухайд айгүй ингээл зүрхшээгээл те айгүй хэцүү үе байсан одоо фейлцсэн ч үе байгаа те амжилттай ч юма зарсан үе байгаа те тэгин тэгэхээр яг тэр үеэс эхлээл гэр бүлийнхээ бизнест оролцоод ажиллаад тэгээд аав ээжээсээ одоо эцэгхээсээ ингээл суралцаад ингээд явах замаараа л ер нь тэгэл хүсэл бизнесийн л хүн бэ те төрийн албаагч бол ер нь бас биш юм байна гэл тэгэл ер нь энэ хоёр салбарт ажиллаж тэ. Тэгэхтэй бизнестэй бол үнэхээр дуртай. Одоо цаашдаа ч гэсэн бас л дэлхийн хэмжээний гоё гоё шинэ төсөл ажил бол ботцсон байгаа. Тэ. Тэгээс судлаад үзэхлээр SEO branding гэдэг бол лайфстайл юм бэл. Амьдралын хэм маяг юм бэл. Тэгэхээр амьдралын хэм маяг чинь өөрөө нөгөө ингээд бүх хүмүүс нөлөөлдөг юм байна л да. Миний хувьд бол ажилчтай ингээ оруулж байгаа миний одоо гарт баригдахгүй нүдэнд үзэгдэхгүй хөрөнгө оруулалт бол лайфстайл юм байна л гэж ойлгосон тийм.